За, 1 2 3 и. Дандаа тэгж алцгадаг юм. Хүй. Юм алцганах. Юу яриад байгаа юм? Өөр хүмүүс болонгоо double check хийдэг. Тэр хараа. Хараад ингээд ёрдохоор ийм юм орж ирсэн үс шиг юм байл хэлээд өгч илээ та нар. За. Сэтгэл зүрх өөрийгөө бас хараад байна. Та үсээ яагаад бас энэ дээр ингээд мужаахан тагтаж огж байгаа юм шиг бооцсон юм? Яа тий. За, эхэлье. Okay, very beautiful. За, 1 2 3 и. Hi guys. Бүдэн дүн. Дараа наа хичнээн. За, одоо эхэлье. Эхэлсэн шүү дээ. Одоо эхэлсэн. Одоо эхэлье. Эхэлсэн шүү дээ. Одоо чихээс эхэлмээр байна. Ямар хэдрээ. Би чихээс эхэлмээр. Гэхдээ тэр эсрэг яагаад та? За, 1 2 3 и. Hi guys. Дээр нэг чинь Бүдэн байна. Дүүн. За, бид хоёр энд суугаж бичлэгээ хийгээгүй. Нэлээ удчихсан байна. байна. Тэгээд Таньсан байна нэлээ. Өө нөө уруулынхаа глоссыг яаж ярьчхаад өмсөлтэй дүү. Зүгээр үнэрлэе тэгвэл. За. Үнэрлэе. Нөө нөө. За. Маах хурын шороо нэрч. Юу гэнэ? Маах хурын шороо. Мэдсэн юм уу? Ойлгохгүй нэ. Маах хурын шороо мэдсэн юм уу? Юу үнэцсэн? Маах хурын шороо үнэртсэн шүү дээ. Ойлгохгүй нэ. Ер нь би маах хурын шороо ч гэж мэдэхгүй л дээ. Зүгээр л хүмүүс тэгээд идэв шүү дээ. Мэдэхгүй юм битгий ярьж заа. Тэр нэг юм чинь. За бид хоёр өнөөдөр бас одоо юу зохиодог бас оюун ухаанаа уралдуулан бас бие биедээ шүлэг зохиохоор болчихсон байна. Бид хоёр comeback хийсэн. Зохиол юм зохиол. Тэгээ зохиолчийн бас онгод маань бас халигал цалхилаад одоо ингээ багтчаад байна. Тийм юу зохиох гэж байгаа би хэлчихв. Болох уу? За, тэгээ хоёр алгадуул гэж. За, бид хоёр одоо нэг нэгэндээ шүлэг зохиолж өгөн зориулж, тэгэхдээ болохоор нэгийнхээ таван сайн чанар, таван муу чанарыг агуулсан, нэг нэгнийхээ 10 шинж чанар бүхийг агуулсан тийм одоо шүлэг зохиож өгнө. За, би бол одоо эхний таван шинж чанараа эхлээд өөр өөртөө бичиж эхлэе гэж бодож байна. За, одоо шууд л угаасаа ажилдаа орох уу За, шууд л ажилдаа оръё. Тийм шүү дээ. Одоо олон долоо юм юу онцлох вэ тийм үсттэй. Одоо юу ярих вэ? Тийм үсттэй. Тэ? Өөр одоо юу хэрэгтэй тийм үсттэй. Шууд л ажилдаа оръё, тийм ээ? Тийм шүү дээ. Битгий юм ингээд олон талаа юм яриад байл та. Хичнээн л олон жил ярьлаа. Тийм, шууд л хий. Ерөөсөө битгий яриад бай. Тийм, ярихгүй шууд л шууд хий гэж шүү дээ. Ерөөсөө жал юм ярихгүй шууд л шууд хийх үү? За, эхлэе за. Шууд эхлэе. Тасал тайл тасалчих уу тэрийг. За тий. За. За, бэлэн. За, ингээд бид хоёр бас маш удаан хугацааны турш хөдөлмөрлөж хөдөлмөрлсөний үндсэн дээр за энэс эхлэх юм. Ажил бодох. За, тийм. Уламжлал. За, тийм 1 2 Тэгээ яах юм, хожигдсон дүрвэлж унших юм, хожсон дүрвэлж унших юм? Хожигдсон дүрвэлж уншъя. За. За, 1 2 Нэг л хожилт бодох юм уу? Тийм, нэг л за. За, 1 2 3. И. За, чи эхэл. За, яах вэ? Наад чиг сайхан яруу найрагч. За. За. Эхлээд таван сайн чанар, таван муу чанар хэлэх юм уу? Хэлэхгүй зүгээр л уншаал уншин дундаас нь түгээ явчих. За. Шүлгийн нэр. <laughs> За. Дэндүү нусан дүрсэн эгч. За. Яа, ядаргаатай одоо бүр нусан дээрээ боллоо шүү. За. Боллоо шүү гэж угаасаа л үсттэй. Хүртлээч. За, шүлэг бол ерөнхийдөө гурван бадагтай. За. Ингээд та бүхэндээ шүлгийг төлөвлөе. За. Дэндүү нусан эгч минь дандаа намайг зардаг да. Дарчих юм уу дүү минь гээд дандаа намайг хүргэдэг дээ. Дэндүү залхуу ч гэсэн дэгдгэр хөөрхөн намайг дандаа эрхэлж гоё маа. Өөрийгөө бас дунд нь магтсан шүү дээ. За. Яа, ийм хөөрхөн юм чинь тийхгүй юм. Ийм хөөрхөн юмыг угаасаа яаж тааруулах юм бичээ. Намайг тааруулах юм бол бидээч би таныг зодно шүү дээ. За. За. Сүүлийн хэсгийг сонссон юм уу? Дандаа эрхлүүлж гоё юм авч өгдөгтөө гэд магтаад байгаа юм шүү. Тийм, сонсч шүү дээ. За. Тийм. За, хоёрдугаар бадаг. Огцом могцом мууртай ч гэсэн ойлгож намайг сонсож оодгор хөөрхөн дүүдээ онц сайн зөвлөгөө өгдөгтөө. За. За, яах вэ? Би оодгор хөөрхөн. За. Уурлаагүй уурлаагүй гэчихэд уурлаж намайг хүчирхийлдэг ч гэсэн уушиг сайхан нөмөртөө жижигхэн хөөрхөн нууц хадгалагч авдар минь юм да та. Дэндүү жижигхэн дүрсэн гिचээ дээрлэхэж намайг бага зодоорой. Баярлалаа. За, наа чи нэг тав тав хүрсэн юм уу яг? Хүрлгүй байдгийн. Сонсооч. За. Таван сайн чанар нь За. Өө хүргэж өгдөг, гоё юм авч өгдөг. Тийм, дандаа намайг эрхлүүлдэг, сайн зөвлөдөг, сайн сонсогч, ханьтай нөмөртөө найдвартай нууц хадгалдаг. Тийм байх, тийм байх, за. Тэгээ мууг сонсох юм уу? Хэрэггүй. Дэндүү залхуун маш их зардаг, огцом ууртай, дэндүү нустай, уурлаагүй байна гэхэд хүчирхийлдэг. За. За, бэлэн үү? За, минийх бол ерөөсөө ийм урт. Яг хөө минийх бичээгүй болохоор л ингэж урт бага харагдаж. За, эхлэх үү? Бэлэн үү дүү? Бэлэн штэ. За, шүлгийн нэр Пумбгар дүү. Би одоо бомбогоор их бодвол шүү дээ. Хазар чинь бумбгар штэ. Миний бомбогоор хацар чинь бага болзоогүй. Боломжгүй Монгол хацар турдаггүй гэж байгаа шүү дээ. Турсан турсан түхи турсан Турцгүй түхи. Турсан гэсэн түсгүй. Турсан түсгүй. Турсан түхи. За унс. За. За бэлэн үү? Хөөрхөн бомбогор дүү чамайг минь хөгжилдөө зангаараа барах дүү үгүй билээ. Of course. Of course. Хөвсгөр бомбогор эгдүүтэй дүү минь чамайг Яагаад намайг ингэж бүдүүнийг төлөөлүүлсэн үгээр ийм их ихтүүлээд байгаа юм бол? За тоо сонсолтой хөвсгөр бомбогор эгдүүтэй дүү чамайг минь хэний ч дүү барахгүй билээ сайхан сэтгэлээрээ. 13-га цэврүү үсэртэл цэвэрлэгээ хийдэг аймаар ажилласаг дүү билээ чи минь. Бүр муулах юм болохгүй. За ухаалаг ажилсаг хөгжилтэй эгдүүтэй сэтгэл сайтай өргөмөл дүү билээ чи минь. Яг намайг өргөсөн. За хоёр пунктээс олсон. Уг аавын минь яг ганангийн үднэс суусан гэсэн. Яг гэвэл та бод бид бүгдээс цөөхөн өөр энэ сумгал энэ цэцгийн гиндүү цэцгийн Чамайг олсон гэсэн. За цаашлуулъя. Үргэлж магтуулна гэж юу байх вэ? Өглөө яшаага засаараа дүү минь. Ухаалагч гэсэн заримдаа бас ургуулan бодохоо багасгаарай дүү минь. Хэн сурах шиг үргэлж хэт эмзэг байхаа болиорой дүү минь. Эгдүүтэд эргүүтсэн төлөг шиг заримдаа ойлгомжгүй байхаа болиорой дүү минь. Намайг яг эргүү төлөг л гэж бод. За ингээд болидоо шүлгээ. За байж байгаараа бага тамлаараа хичээгээ завсар зайгүй бичигдээд байвал үхчихдэг гэсэн шүү. За ер нь хэний шүлэг ялсан тодорхойлсон шүү. Минийх л шүү дээ ойлгомжтой. Юу яриад байгаа? Миний хараа бүр аймаар газтай шууд гурван бадтаараа Д Д Д Д холболоо ороос нь О О О О. За хүмүүс хэлнэ шүү дээ одоо. У У У холболоо. За та бүхэн минь бас хэнийх нь илүү хөгжилтэй гоё бас шүлэг болсныг хэлээрэй. Оновчтой сайхан шүлэг болсныг бас хэлээрэй. Хэлээрэй бас та бүхэн минь бас үнэн зөвийг нь тунгааж. Тийм тэгээд бас нэг нэгэндээ шүлэг зохиож өгөөд коммент хэсэгт бичээрэй. Тэгээд бид хоёрын зүгээс бас та бичих юм бол ялагч тодруулна шүү. Тийм үү? Тэгээд болохгүй. За хийрээ тэгвэл. За тэгээд энэ хүрээд өнөөдрийнхөө бичлэгийг өндөрлөе. Шүлэг зохиож өгсөн дүүдээ баярлалаа. Шүлэг зохиож өгсөн эцэстээ баярлалаа. Хайдээсээ тийшээ. Хайдээсээ тийшээ. Тэсээ. Тэсээ. Одоо нэг хүмүүс хэлчихье. Шойл нөгөөдхөө хийл та. Нөгөө нэг. Яа. Үгүй юутэн дээр юу нь ялцсан юм? Наац аавын маань нууц. Наац аавын маань нууц. За. Энэ нэр яг цэвэрхэн байна гэж бодсон. Миний их хайр шин цэвэрлсэн. Хайртай төрсөн дүү минь. Тэгвэл нэг эсвэл Чи үнсүүлэх юм байгаа зү. Юу яриад байгаа? За би эхлээд өмсье. За би эхлээд өмсье. Би эхлээд өмсье. Тэгээ дараа нь чи өмсье. Яагаад? Яагаад? Бүр нэг нь л өмсье төхөө. Хоёулаа л өмсье л та. Нэг нь хайртай шүү дүү минь. Миний my beautiful sister. My beautiful sister. My gorgeous delicious sister. My yummy. Хами. Ямар заваа юм бэ? Тэгэл юм яриад ганц долоо ёо гэж. За дуусгах юм одоо. За үгүй бай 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 байха болсон юм уу? За тэгээд сая цонх удаан мартаа шууд босгочихсон мэт дээ. Үгүй. За тэгээд өнөөдрийнхөө энэхүү бичлэгтээ хамт байсан та бүхэндээ баярлалаа. Тэгээд дараагийнхаа бас нэг сонирхолтой дараагийн бичлэгээр бол 100 мянган subscribe болсон бол пүмэн та нар бушуу subscribe хийж 100 мянган болохоор. Тийм тэгээд special бичлэг хийх байхаа гэж найдаж байна. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзлаа. Bye bye. 1 2 3 И. Би нана. Тэгээд бичлэгэн дээрээ like, share, subscribe дараарай. Instagram дээр бид хоёрыг дагаарай. Bye bye.